За хобби маань бол одоо манай энэ зэндмэн гэдэг энэ хүүтэй бол чицсэн байгаа юм. Энийг гараад тэгэл би ер нь бол төөр наранд явжгаад нэг юу сет 30 машин яах авч ирсэн. Тэгэд гараа идэхээр юм уу төмөр тэгээ дугуй мууны айгу бүхэл юм билээ салхааргүй. За тэгэд 6 жилийн дараа гэхэд баг 1500 машинтай болсон байгаа. Цогтлол хүн тэгээ ер нь өөрө их олон талын ач холбогдолтой юм санагдаж байна. А яг таг нэг хүүхдүүдийн хувьд гэхэд одоо юмдаа арга гамтай тэгээ таньд мэдхүү өвчсөндөө одоо олон болсон маань нөгөө цогцоллох тодорхой хэмжээний үн цэнтэй байх юм. Надад энэ амгийн хөргөн сангийн загваруудны ардаа моциклист загваруудны хөргөн сангийн тий. Эхний дээр за нэг сая долларын цогцоллох та өв байх юм бэ 90,000 машинтай. А тэгээ заримдаа нөгөө групп дээр бас хүмүүс их гоё тийм ховор чамин машинууд тавьсан байх тий. Тэгээ нөгөөдгийн газ очоод авчин. Тэгээд энэ сүүлд бол энэ машиныг авсан. Тэгээд энэ машин бас энэ дугуй муугийн сайд чинь том дугуй муугаа тавих гээд гоё ялх санаа байгаа байхгүй. Та энэ дээр ерөөсөө нэг ингэ цоглуулж эхлэхээр цаашаа яваад байт юм билээ. Хөм 1000 болгоо за одоо байли гэсэн чинь тэгээд гоё гоё машинууд таардал. Тэгээд авахаас аргагүй байгаа чи. Монгол албан ёсны борлуулагч нь байдаг болохоор бид нэрт амар байдгийг. Тэгээ ер нь баг гасан даруулаад баг хөрөл ирдгийг. Тэгэл цуглуулга гоё шинэ машинаар нэмчин. Эцэгчүүд танд жилхэл хүүхдүүдтэйг амт юм гоё одоо хот хэсэн цуглуулгатай болоораа гэж хөрөөж чинь. Аа, тоо машинаа удууч тоодох.